өнөөдөр хаана ирсэн байгаа вэ гэхлээр Sky Store дээр ирсэн. Өнөөдрийн vlog-ыг Amnite-ээр хөтлөн. За тэгээд өнөөдөр Amnite-ээр хоёулахна цасаар танаар гуйлган бит хоёр болцсон, бит хоёр зугаална, бит хоёр хоол идэнэ. Бодлыг ярихгүй. За тэгээд би энэ жил бол ерөөсө төрснөөсөө хойш ирж гуйлгаж үзээгүй. А шинэ жил баяр болоод энэ жил ресторант нь ол ирж исэн. Гэхдээ уулгаж бол өгт үзээгүй. Би хандгайтал орж үзсэн. Өнөөдөр яг ийм албан ёсны ийм гоё газар зорж ирж үзэж байна. Тэг яг тэр лифт дээр нь би бол өнөөдөр миний гол зорилго бол лифт дээр нь явж үзэх. Тэгээд тэр үгээр амар голгож байна. Амар голгаал өндөр дээрээс ингээд тийм. Ингээд хоёр тийш ингээл тий. Эргэж мэргээл ёо. Яг тэрийг зөндөө үлдсэн учраас өнөөдөр бас чаднаах гэж итгэж байна. Өдөр машина байрлуулсан. Одоо парк энэ ч одоо хэдэн жил болсон юм бэ? 7-8 жилийн дараа би баг ирж байна. Тэгээ бүр амар том болцсон байна. Дөлгөөнөө одоо анх удаагаа ирж байгаа юм байна. Тэгээ харин энд ирсэн чинь өнөөдөр нөх хагас бүтсэн болж байгаа шүү тэр үстэй пик хүн. Эдэртэйгээс тэ сайхан гулган да. Одоо дөлгөөнөөгийн их чинь ирж яваа араас. Тэгээ бид нар бол энд гэр бүлээрээ ирсэн байгаа. Ээж гулгана гэж шүү. Ээж гулгах юм уу та? Тий. Ээж та үзүүлээд өгөө гэж шүү. Юу тийм үү? Үгүй энэ цаныг үү? Тий. Үгүй болно. Одоо ийм Үгүй багш нар амж болд юм билий ээж. Багштай. Багштай. Одоо нэг яг уучилтай яг. Та би яг нэг ингээ нэг багш аваад би яг гэж аваад ээж хуцаа өгөөд нөө багш нь ээж дэрэг ялахгүй. Нэг багшиг дундаа авахсан юм зүгээр. Юу юм бэ? За. Энэ хэрэггүй юм хавцаад чи яах вэ? Энэ чинь бослолоос бүх юм байгаа юм биш үү? Тийм шүү дээ. Тийм. Тэр чинь би яах гэж байна? Гэхдээ юм яаж хийх гэж таа. Ер нь айдрт энэ дэрэг авчихгүй. Аа. Надад ч хөрөгч. Ундараа хагаж байгаа юм байна. А чи машин руу авчиад ирэх гэж байна? Цаад хийчих. Өгч шүү хоёр аваад. Пичгэдэхгүйгээр яриа за. Ээж өмнө ирж голгож ирсэн юм уу? Таа. Мэдээж ийн. Үгүй. Тийм үү? Бас анх удаага ирж байгаа юм уу? Тий. Анх удаага. За миний охин бол анх удаага. Яа энэ наран зүг. Миний охин ямар вэ? Ээж сүүдэр ирээд ич. Миний охин ямар вэ? Тий сармас нормос. Ээ я. Ирвүүлээд энэ чир сар. Тэгээд Ууртай. За яач юм боло? Олон удаа юу? Олон удаа ийм газар аваад мэдхгүй ич тийм шаан дэндээ газар явж үзэлсэн тий. А тий. Бүхдээ салхилуулгаад тийгэл ирчихсэн юм шиг. Харин бүхдээ салхилуулгаад. Вау. Дээд нь ямар гоё тийм үү? Энэ юу юм бэ? Энэ гоё болсон юм шиг тий. Йоо. Ата ингээд нэг годомж годомжаар ингээд нэг юу чинтэйдэг штэ. Тийм. Нэг юм нэг шинэ жилийн юм хөдөлтөө гарсан байдаг шиг. Тин шиг сүнслэх байна. Би сэтгэлээ барьж дийлэхгүй байна гэж. За тэгэд гэж. Багш миний ачаа багш аавна гэдэг байгаа юм шиг. Би багштай ирдгийн сая ирж штэ. О хайраа. Ажлын өдөр ирүүл арай хямдхан юм биш юм шүү. 15 байх штэ. Тийм. Сам үйлчлийн цаг цандаар нэг лифт ингээд 3 цаг. Тийм бай. Тэр нь хара борд лифт 3 цаг. Лифт 3 цаг. Багш ийм 4 цаг үйлчлэх юм байна. Ээж хайцв. Ээж тийш хөвтөн. Ээж багшийн заавал та аавны гэстэй. Багшийн жоохон авч иж тасан сургалт юм гэстэй. Тийш. Юуч мэдхгүй юм ичэн. Багшны 90 минут юм чаа багшигаа нэг цаг л авахд болчих тээ. Тий. Зат. А би орж болох юм уу? Зат. Аа. Аа, тэ ийшээ гоо. Энэ гэрл нь л орлоо биш үү? Энд таартал нь марсан биш үү? За. Та хайвэ юу гэ? Хуцаа. За, за, за. Амт яах вэ? Сумбар. Хайд бүр 130 хэд болчихсон шүү дээ. 130. Тэ. Хөө чи хүмүүс амар очтой гэдэг юм. Гэтэ ер нь юу юм байна аа? Тэг бүр цаанаас энэ заавал эдний хувцсыг авах шаардлагагүй өөрсдөө зориултаа уцтаа. Манай чиг ингээд анх удаагаа юугаас мэдгүй ангаад ирж байгаа улсууд бол энэ хувцаахан дээр ирсэн. Тэгээ багш бас хэрэгтэй юм байна. Тэг наа. Энэ доктор юм чи энэ дөхөн хэвчээ. Ой яа яа. За энэний төр авчир шиг. Ойт юм байна шүү дээ орно. Тэр мэдгүй байж татаад байна шүү дээ. Жохон хөнгөж гээрэй. Оо яг тийм. Яг аав нар чи имэн сайн гулгаад байна. Аав нь зөндөө гулгаж байна. Хөө энэ хөлтөд сайн уу? Яа. Яа.
За дагнаг сая баачуугээд хяналтанд оруулаа багаагүй байх тий. Өөдий миний ах. Хөй хөй хөй. Багста миний ард жоохон дадлах хийж байгаа яахгүй. Өгөл гараа хуурчихв харин. Маамчтай яагаад за. Энд дагнаа зөндөө олон маамаанууд шүү дээ. Миний ахын танилцаад найзууд болоорой за. Энэ хотын байраа дээр нэг айлхай хамаг авчихлаа. Наадтай яасан? Очи нөө цатаг ирэхээр хутаа гэсэн үү? Тий. Таны гэрэнгүүд нөө я царгаа биш. Аа, за. За байна. Уу, ямар хүнд юм бэ? Амар хүнд юм шүү. Ямар? Оп. Таны гэрэнгүүд химээ. Аа, хатгата таны гуй. Миний ах. Миний ах чи анхудаага ирж байгаа шүү дээ. Ээждэг айлхан тий. Үу тий. Миний ах анхудаага ирж чи ямар байна? Гоё юм уу? Үу тий. Үу тий. Эсэргэт. Тий. Гинэ тал дээр нё энэ дээр. Яа таарч гинэ? Жог солих амар барайг. Айтрынч юм байна уу? Би нөх хөлний хомсыг хөлний хурууны данаар хань ургуулцахгүй. Заа. Хомс нь урт ургацсан учраас гутал нь багтахгүй. Ээ миний ах. Та нэг гоо инег дэцэлч. За, ер нь бол гэр бүлэр хүмүүс амар хэрдэм бай тээ хараа. Тэгээ гэр бүлэрээ ирэхэд бол ерөнхийдөө бол айгүй айтайхан санагдчих байна. Тэгээ одоо тэгээд юу дагнаа өтөөр төр байж байгаад за юу ч гэсэн ихлэ ээж нэг гулгулаа сургачих. За дагнаа. Тэгж жагаад миний охин хоёул очрын малнаа за. За хоёр улаан бүсгүй боллоо да. Миний охин ээжийг танихааргүй болчихлоо яана. Ээ? Яана. За яач вэ? Би авах гэдэг юм хэвчээ. Гэнэ рахч гэнэ. Аа. Тэр юм надад шиг санаг. Багш нь хийж багш нь баяр цол. Аа за. Сайн байна уу? Баяр цол. Сайн байна уу? Баяр цол. Яа. Аа унсаа амьдрах юм шиг зүгээрээ. Тайд бол. Манай ээж зүгээр байгаа. Арай тэр ярьж гинөө. Тэр хиймэл бас оруулаад байгаа. Оо тийм үү шүү дээ. Ээ татаа чанаа юм ааш. Миний ах их хар. Одоо чи энд заяа хараа. Энд ингээ сайн дадлага хийчихэд тэгэд энүүгээр дээш өгсөө тэгэл юу яаштай хараа. Их залхалчих шиг. Бат дуугаа явахгүй юу? Заа, дэлгүүнөө минь аваа ингээд сурах юм шиг байна. Магадгүй нэг 10 минутын дараа тэр дээдхийн уулнаас бууж иж магадгүй нэг улаан күртэлтэй өөхөн. Аа гэж. Тэгээд гарч ирлээ. За, энэ битгэлээ хийгээ. Би жоохон жоохон хөвгтүүч чи энэ дээр ингээд гулгаж мулгаад гарчээ. Нэг гулгаж чаддгүй би чи өөрөөсөө ч жоохон ичих шиг. Иймэрхүү багш нартай сайн заалгаж байгаа сурах нь илүү гоё юм байна. Илүү аюулгүй тухай л өөрөөсөө нэг болчих юм шиг амархан харагдаад байдаг бол чи яг ингээд тулаад үзэхээр амар техниктэй байдаг юм байна. За, одоо тэг энэ хоёр гулгаж сурна да. Thank you.
Дөлгөө нэг гулгаж сурах гэсээр л нарж аргалаа. Одоо хичнээ цаг сурд гэдэг газ сураад нашиг буугаад ирэхгүй хүлээлгээд ах. За за нэг юм бууж иржээ. За хоржилоо гэдэг ага штэ. Юу яваадаг яваадаг. Багш нь юу гэж заалаа? За яв яв. Хари. Я оо бүр зөндөө гоё сурцсан байна штэ арай. Аа тоорлмор гарч гарч бас тоорлс аваад байгаа юм шиг арай. Гараа ингэж машины үргэлж сайн. Аа за за. Ийм үс чи аасан тай. Тати. Наа ингэж наа таасан чи. Я. Аа. Аа одоо тоорлс аваа. Яа эвэр авдаг болчихсон штэ. Ууч чи харин тэл бүр хизээ язааных юм шиг бууж гинөө яаж. Ада чи дэр дээр сууж чадах байра. Чадна. Ха? Чадна. Нэр юу? Нэр. Айд гарчлаа. Айд гарчлаа. Тэг ингэ нөө зааж өгч байгаа ч сая гоё юм байна. Аха. Дээ дээ. Яа, унуул яах уу? Аха. Аа, төгсгэнт бол яах уу? Тэгээд бүх нүний эртэлтэй юмнуудыг ингүүл ийм асуулт, ийм асуулт бүгдийг зааж өгч байгаа учраас амар мэдээлэлтэй ингэ явахлаар чинь арай өөр юм биш, зэрэг бол юм биш. Лаг юм бэ гинэ. Тийш дээ, ээж ч одоо 60 настай шүү дээ. Тэгээд амар гоё болох юм байна. Одоохонд би юу хөлрөөг байна. Гэтэ амар хөлрнө гинэ яванда. А тийм шүү дээ. Амар тасар идэх юм болох юм байна. Гитний бүлчийг шаардах юм байна. Хамгийн гол нь одоо чи тэр шиг хаашлаад ингэн урагшлаад ингэ дандаа ингэ бүлчийг шаардах юм байна. Чи тэр шиг одоо хөдөлгөөний гүн дутагдлаа орсон байгаа улсууд бол энэ бол өөртөө хамгийн чухал зүйл шүү. Амар сайн тий хүүхэд хүүхэд. Жаахан хүүхдүүд ихтэй амар гулгаад байгаа. За болгоомжтой. Тийш шууд гулгаад яваарай. Яа. Яа тэ ингэ яваад. Энэ яа чи хэмээ. Гарч болохгүй болох уу? Чи одоо зөв. Дэлгүүрээ дээр очиад яг хажууд нь зогсчихъя. Хоёулаа та хоёр амар ажиллах харагдчих. Би хинэн дэлгүүрөө байга асууя. Яаж ч яг ийм өнгөтэй болтсон юм уу? Бүгд ийм өнгөтэй болтсон. За уулын цаагуур нар жаргачээ. А Улаанбаатар хотод бол нар арай жаргаагүй байна. Тэг цаана одоо жарах гад байж ах шиг байна. За тэгээ дагнаагаас арай дээшээг жоохон томхон насны хүүхдүүд бол энэгээр голгодөг юм байна. Тэгээ манай дэлгөөний маань ихч цацаа хүүхдүүдтэй ирсэн байгаа. Тэгээ цацаа одоо төрөнд тэнд голгох гад дэлгөөний багш нар очицсан. Одоо голгож байна. Тэгээ тэр хоёр адилхан байгаа учраас симхээ солигдсон байгаа. За хүүхдүүд энэ дэсэг хөөрхөн голгох юм. Нар уулын цаавар орчихж байгаа юм жавртаа очт юм. Гэтэ энэ нөгөө юу яаж байгаа хүүхдүүд хөдөлж байгаа үнэ хүүхдүүд чи юу даахаа мэдэхгүй зүгээр уур савсаал болгоод. За яасан? Яаж одог голч чи хэр байна? Ямар байна? Хай. Хой энэ аав найцсан. Аав нь голгож байгаа юм уу? Тэжээнээс оо яа. Оо ингэ голгоо ороод. Ийш голохгүй юм уу? Ийш голохгүй юм уу? Аа за. Морь зуханаас гарч байгаа юм шиг зэрэг. Ийм бай. Итгэжээст амар голгодөг юм яа болхом. Хүүхдүүдээ аваад том усууд нас ингээ хамт суугаа голгочихсан амар кайфтай юм шүү. Зя зэ зэ зэ. Өнөөдөр чи харин сайхан өнгөрч байна. За нэг цай уух бол. За энэ хүүхдүүдэд бол чирэгдэх юм биш үү? Нас явчаа. Цай хоол холдоод. Тэгээ одоо тэр дээшгээ явж голох гэдэг юм уу? Тэр дээшгээ. Сайн багш яг зөвшөөрсөн юм уу? Намайг амар сайн байна гэсэн учраас. Тийм үү? Би одоо батлах дээ. Би багшаагаа аваад ирээ. Окей. За. Наа чи та ямар хурдан сурдаг охин бэ? Вирус ийм шавтэрс өмнөөс авчирч байгаагүй. За хутлаа ярьдаг. Нэрэ. Тийм үү. Чи сайн хурдан сурдаг юм байна. За дөлгөөнөө чи голгож голгож бууж ирсэн. Одоо хувцас сольж ийн гинэ. За юу ч гэсэн хаана хувцас сольж ийн. Манай дөлгөөний хэрвэ та нэг багш юм хэлээч. Дөлгөөнөө мундаг байна уу? Мундаг шүү. Яг үн битгаарч тасаа анхан шатнаас шууд дуун шатраа хэвчтэй.
Аа, нэг ч унаагүй. Ирээд үзсэн. Лифтэнд нэг баг. Лифтэнд нэг баг. Тийм үү? Лифтэнд нэг ихтэй лифтэй. Тэрнээс нэг унаад би. Хүлээлцдэг. Оо, бата ямаа. Тэр дээрээс бүр бууж ирсэн. Бүр тэр амар өндрөөс. Тэрнээс нь. Тун чатнаас бас. Дараа ирэх юм бол чи хажууд нь явж байгаа бол. Чигийн хинч. Батхаж болж өгнө. Анад айгу ирээд байгаа гэсэн тий. Намаа ч үзнэ. Гол лифт дош гэсэн. Оо, тийм үү? I'm going to go to the house. Би нэр багшийн хавцыг аваад таны хавцыг авчих. Дэгдэг. Би асууж аваад байгаа үү гэж харуул. Тийм. Бацаа шгээд авчих. Миний хатар хөлдсөн юм. За хин бэ? Гой юм байна. Амар гой. Би бүр тэрийг бүр танарт намайг нэг хүн бичихгүй яваа л гэж би бүр амар сайн байсан шүү дээ. Тийм үү. Би амар өндрөөс нэг ч унаагүй. Тэгээ амар хуртай ингээ автаа би хоёр тишээ ингээж явчихсан шүү. Вау. Тийм. За тэгвэл дараа нэг хамт голгоё заая. Харин ийм нүдний шилтэй байх хэрэгтэй юм тийм байх. Би шилтэй байх болоод яг энэ шид мандах яагаад вэ? Ах чидгүүд нүд хатаж нүд өлтрөө ингээд салхих оно. Аа. Тийм дээ. Тэр яг хүчмэр оо тийм шүү дээ. Тэгээ. За. За баярлалаа өгч. За. Яа дээ бид чинь цай ууж байна. Миний таарсан уу? Тийм. Цай уух уу? Хатар зүгээр хэлчихсэн үү? Нэр. Биш нөө яат юм аа нөө салхин жоохон үгүй хөлдөг үү? Салхид нэг жоох. Хатар нэг санаа хөдлөхөд Час гэдэг нь. Үгүй энэ чулуу тавьсан юм шиг мэдрэмж төрөх юм. Аа. Жага хайрчихгүй да. Хөлдөөг бай. Хөлдөөл төрч ингээд. Аа? Хайрцахгүй. Чи бүр ингэдлэг болгаад байна. Би бүр зүгээр булгаал юм байна юм байна. Хойд ажлын өдөр ирэх заа юу дараа. Тэгээд ирэх үү хараа. Тэгээд тэгээд. Би энэ гой гэсэн мэдлүүлэн. Би дээрээс ош скай ерсэрт явъя гэж хэлээдсэн мэс тээ. Энд ээж бид нэр хаал идэ цаав. Чи ч одоо өсөж байгаа юм шиг. За. За цацагч сэтгэл ямар их аа ярьж штий. Гүг уулах ямар байсан бэ? Хоо ясан. Та юу хурдан сурхаа шинжтэй байна уу эсвэл удаан байна? Би айгүй хурдан сурч та. Ээж бас айгүй мундаг учраас штий. Ээж бүр хүн дэгэж шүү. Ямар мундаг юм бэ? Ээж чартай үлдэхгүй. Би тэгээд аач амина санаа зовоо. Ой эс нь ончоод бос штий бүр амар инээгээд би аа гамс чигүү. Ончоод тусан уустаж үү. Чараа бодох. Шүт мэт. Хэрэгтэй. Хэрэгтэй. Юу нэг амар юм бэ? Хамгийн сайхан зовоод тээ. Хэвээ. Хэвээ. Болсон ч юм. Тийм үү? Яа, төрөнгөө. Яг энэ цаг үедээ гүнэн нэ. За. Юу гэж бодсон? Би өчтөр манад ирээд явтаа. Миний нүдний нүдний тэн нь штэ. Миний нүдний тэн нь ухаан ицсэн мэл штэ. Тийм. Ингээ хуруу жижигэн чиг урууны нүдөө би бүр юу хийлээ гэд өглөө нүдээ бол гарсан ч. Чи миний нүдний тэн нь нүдээ бодсон өчтөр. Миний нүдний тэн дээр чиний нөгөө жижигэн би субуда гэд нөгөө хурууны хэнэд ирсэн штэ. Тийм тэрэн дээр ингээ чиний хурууны хэнэд үлдсэн. Би тэгээд харсан ч чиний хурууны хэнэд штэ. Тэр чи юм уу? Яна. Тэби, дэгнаг инч э түрээд энэ гадгүй байна. Батал хийв оо. Хаан та. За бид нэр ингэж адаар ядаж амьнаг дээр ярьж дуусгах юм да тий. Аха. Гэхдээ өнөөдөр ярих гэсэн зүйл маань доо дахиад. Яа, орой доо төр гоё юм байна тий. Энэ ямар гоё байсан бэ? Хүүхдээ энэ даваад ирвэл гоё юм байна. Тэ энэ дээр анх сурч үзэн чинь. Бид нар энд анх хэлээд ээж эндээ үлдээд би дэвэл ахсан. Тэгээ өнөөдөр амар гоё ялаа. Ийшээ гэрэл рүү харж байгаа. За нааш ийшээ ингээ харж байгаа. За. Одоо ингэ юм бол тад дараа. За өнөөдөр тийм амар гоё байлаа. Тэгээд надтай цаг яасан агаа анаа хоёртаа маш их баярлаа гэж хэлмээрээ.
ийм гоё газарт ирсэнд баярлаа. За ингэ төгсгөлний гоё дуу дуулаад өгөө гэж. Юу дуусай? Цасны тухай бол болч. Би мэдэхгүй шүү дээ. За за. Бүгдийн тань боллоо. Тэ ингээд харин да. За за тийм амралтын өдөр өстой гоё өнгөрлөө. Дараагийн амралтын өдрөө би ерөөсөй шийтсэн. Би тамирчин болно. Ямар тамирчин? Би базуу багшиг дагаад өнөөдрөөс эхлээд аа танаа багшиг базуу гэдэг юм байна. Тийм шүү. Амар базуу. Яг бацдаг юм яг олон. Энэ доош таата тустай үсгийн дараалалар нь үгүй. Үсэг энэ олж өгч байгаа. Өө яа. Энэ охин чи зүгээр тодтогнаа зүгээр. Харин тэр нь нээжэд харагдсан. Оо яа чи бэ? Оо найс. Оо нэ. Юу таата. Оо яа чи? Багмагтаа. Юу энэ олонго юнг хараад бүр бүр яахан мэдхгүй гэнэ. Барьцаалтаа гэж. Наа олонго юнг хараад тэгээд нөгөө тэр чүнгийг авах байх чүнгийг авсан чинь нөгөө гарных нь нөгөө байр химжээ авдаа нүүрээр бат. Ню. Хайр. Бүгдээр чинийх цаа? Тийм миний. Бүх юм жаваагүй. Миний ахын чи бүгд чинийх байхгүй миний ахын битээ санд нэ сандраа тэрийг таах гал энийг таах гал ингэж байгаа дээ айч нүрээрээ май оо яг нэг тай үзсэн тий баярлалаа тий ямар хай юм бэ оо ямар гоё юм бэ нэр ямар гоё юм бэ тий дагна энэ гоё гай үнгэлэг байхаар бүгд аюу дуртай ах тий За ээжэд ёстойг баярлалаа. За стог баярлалаа. Ямар гоё юм бэ? Ингээд ихээр гоохи зөөлх сэтгэл амар. Тийм. Юу зүрд юм уу? Энэ T үсгийн арт Q үйл юм аа. A B C D E F санаатгай. E F G H I J K L M N O P Q L M N O Оо миний аруугасаалт буруу хийсэн биз дээ анхнаасаа. L M N O P Q R S Миний аруу зү ямар ч замраа гэсэн юм. За за. Би өнгө дагуулад яваад байна. Аа. Үгүй ч одоо нөгөө надтай адилхан угсах гал. Зад жицэх гээч. Аа, тий гай юм байна уу? Гай юм миний аа. Хаалгадчихсан уу? Сайн нэг айдас авчихсан шүү дээ. Шалнаасаа. За өглөөний мэд. Сайхан амарсан уу? Би өглөө дахин шиг сэрсэн. Аа. За, дагна маань ер нь жоохон хөвгттэй айл цэвэрхэн байна гэдэг бол ор сардын үлгэр. За, ингээ манай герт бол дагнагийн плац бол ингээ. Манай дагнач ер нь өөрөө хий тогшлыг ер нь айл болох ингээ тараагаад нүдэнд нь л үзэгдэжээвэл тий. Энэ тэгэл болдгийн. Тэгээ блокчейн юм ээ, ийм гоё. Одоо охинд маань шал гээд байгаа ч тий зөөлөвч явуулсан маш их баярлалаа. Энэ дээр ингээд үг битцсэн байгаа. Би тэр ингээд та нар ямар үг чаддгийм бол олоод уншиж. Яг энэ цагийн тал дээр зөө. За. За инээс дэше. За энэ энэ ягаанаас ингээд дэшегийн юм бэ ингээд. Инээс дэше. Тэ яг энэ яг энэ хэсэгт ингээд ямар үг байна вэ гэдгийг олоод бичээрэй. Найтхны үг яасан? Оо. Би нэр амар хүчтэй болох дандаа юм. Аа, энэ дээр. Ваа. Жимсний нохшууд. Жимсний нохшууд тий. Аа, энэ юм. Би хитэн үлдэн хэлдэл юм. Энэ уу юу шүү дээ. Тоолд ястах баярлалаа тий арай. Тэр аим шигтэй баярлалаа. За охиныхоо өмнөөс тоолд ястах баярлалаа. Энэ арай бүр баярлалаа. Тий. Тэгээ зөндөө их юу болсон байна? Зөндөө их хоол явуулсан байна. Маш их баярлалаа. Яа няа баярлалаа тууда. Олон маскиг авсан чинь салганаад байна. Аа энэ олон маскиг арчиж салганаад байна гэх.
Миний хэрэгтэй маскыг тавиад бүр ингээд шууд 10 насаар доош олохгүй. Өдөрт хамгийн амар нь Алита. Өш тоглаа. Чи төрсөн хахтаа яг юу явуулсан юм? Маск гэдэг. Тэр маскнаас чи би хэргэлж болох юм уу? Аа?